Nice. Өнөөдөр болохоо Дэвис хоош бүг яг солонгос сургуулийн талаа мэдээлэл бичснээс хоош амар олон хүмүүсд солонгос сургуулийн талаа мэдээллийг амар их олон хүмүүсд асуусан. Тэгээд тэрүүнд нь өнөөдөр тайлбарлах юм уу? Тэгээд ямсан солонгос сургуулийн талаа бүр илүү навийн зүйлийг тайлбарлая гэж бодчих чинь. Тэгээд энэ бичлэг дээр болохоор солонгос сургуулийн талаа тийм амар тайлбарлаагүй шалтгаан нь болохоор Монгол солонгос сургуулийг ерөнхий зүгээр одоо ялгаж үзэх тийм шүү бичлэгээс урч бас нэг юм сайн тайлбарлаагүй. Тэгээд энэ удаад болохоор бүгэ амир сайн тайлбарлая гэж бодож байна. Ямар ч байсан бичлэгээ эхлүүлцгээе. Бичлэгээ эхлүүлэхээс өмнө энэ бичлэгтээ лайк тавиад миний хаягийг дагаарай. Бас заавал хонхон дээр дагаарай. Олон хүмүүс үүтэ асуусан асуулт тэгээд бидний юу хий мэдээллийг яг яхаас өмнө яг солонгос сургуулийн дүрм ч юм уу яг солонгос сургууль яг бүхлээр нь жоохон тайлбарлая гэж бодож байна. Монгол талхаа миний сонсноор жоохон порны төлөв тийм аймаг хатуу дүгэн байдаггүйгээ сонсон. Гэхдээ миний бовоо байж магадгүй. Солонгос талхаа порны тал дээр болохоор бүг аймаг хатуу байдаг. Нэгт гэхэд UK богиносхож болохгүй. Хоёрт гэхэд банднав нь өмднийхээ одоо тун гэдэг одоо өмдөө бас навис хаад юу яаж болохгүй. Тэгээд бас нь порнд одоо өвөл зун хав намаг гэд яг өмсөх хэстэ порнууд нь байдаг. Тэдмийг өмсөх хэстэ хэвээ өмсөхгүй байвал полижом гэдэг зүйлээдэг. Полижом нь болохоо юм хэд бол хасах оноо. Тэгээд полижом нь хэвээ ихсэх юм бол сургуулийн захиргааны хувлаав ч юм уу тэмшүү зүйлүүдээ ордог тийм шүү зүйлтэй. Эцэг гэхийн дуудаж ч юм уу бүг хатуугаар байх юм бол сургуулаас гаргадаг байгаа. Тэгээд порны нөгөө сайн тал нь болохоо юу гэхээр солонгост болохоо баг сургууль нь порн өмсдгүү дундаас ахлах хүртэл порн өмсдөг. Тэгээд порн дээр болохоо бүх сургууль нь өөрөө порнтой. Тэгээд ерэн порн нь болохоо юм хийдэ бол яг таны канон тавж байгаа шиг юм хийдэ бол жоохон хөөхөн ами гоё тийм порнтой. Тэгээд порнд болохоо юм хийдэ бол биеийн тамирын хувц нь өвөл тэгээд ерэн 100 гэд байдаг. Тэгээд ерэн юпер тэгээд ерэн чакаад тэгээд занга цамц гэл амар болон тэгээд бүв амар жоохон төлбөртэй ч юм уу тийм шүү сургууль болохоо тийм сургуулийнхын одоо балти ч юм уу күвчэг байдаг байгаа. Монголд болохоор юм ихэд бол миний мэдж байгаагаар болохоор нэг сургууль бахиш байвал бүр ингээд удаан байж болдог гэж магадгүй ч гэсэн солонгост болохоор сургуулийн захивал гэхээс илүү Хужан сонсын нэм гэдэг тийм сайн мэдэхгүй байна. Хужан сонсын нэм, Кюган сонсын нэм тэгээд нэгэс нь ангичин бахиш юм ихэд бол сургуульд байгаа бүх багш нар нь 5 жил болох юм болоод өөрчлөгдөд яваад идэг. 5 жил болох юм бол төв сургуулаас гараад өөр сургуульд орох хэрэгтэй. Захивалч вэ, Кюганч вэ, Хужанч вэ бүгд л яг 5 жил болох юм бол бүгд солигдоод явдаг. Монгол толгом нэг анги болох юм бол аваа уйга төгсөл нэг анги гэдэг бол солонгос толгом жил жил болгоо ингээд ангийн хүүхдүүдийг бүгднийг ингээд хойлоо хойлоо явчдаг байгаа. Жохон амархнаа тэгээд бисэн жохон одоо болих. Болих үгээр хэлэх юм бол зөв ингээд хойлолтой хойлолтой явчдаг тийм шүү систем тий. Тэгээд Монголд ямар байдгийг мэдгүй ч гэсэн солонгос толгом энэ нь болохоо одоохонд бол ихэнх сургуульд болсон байгаа. Тэгтээ тийм шүү сургууль үлдсэн. Тэр нь болохоо юу гэхээр хичээлээ таваад орой хичээл дахиад хийдэг байгаа шүн жим бараг л орой 9 ав хөвтөл хичээл хийдэг. Тэгээд солонгос толгоо баг сургууль них амиг хичээл шахаад байдаг гэдэг. Аймаг амынхын зураг зуваал стикер наагаал ингээл жоохон юм бичээл дуусчдаг. Тим хичээлтэй болвол ахлах тэгээд юусэн дунд сургууль хичээлийг бүг аймаг шахаад явдаг учраас тэгээд энэ нь болохоор күгөө гэж байгаа. Энэ нь болохоор солонгос хэлний хичээл нь энэ болохоор тэгтээ шалгалтанд бэлчж байгаа ном учраас яг бодит сургуулийн номноос болохоор жоохон зузаан ч юм уу жоохон нэмхэн байж магадгүй. Нэг ийм их шүү зузаантай нийт хууц нь одоо хийд юм дий. Нэг 500-аас 600 акцаа хууцтай. Монголоос солонгос руу ахлах ч юм уу дунд сургууль руу шилжиж явж байгаа хүүхдүүдэд хэлэхэд болохоор солонгос хэлний тал дээр болохоор жоохон хэцүү. Солонгос хүүхдүүд өөрсдөө ч гэсэн солонгос хэлдээ бүр амиг хэцүү гэж ярьдаг. Солонгос хэлэндээ болохоор таны мэдж байгаа зүгээр Канада ба Марбасаа ч юм уу эсвэл зүгээр нэг энгийн өгүүлбэр ч юм уу тийм шүү зүйлээс гадна жоохон твийн жоохон ойлгоод жоохон мэдээд ивснэнтэй байх. Тэгвэл яг гол сэтгэлгээ авъя. Аймаг болон хүмүүсд асуусан асуулт нь болохоор юу вэ гэхээр солонгос сургуульд орохоор солонгос хэлтэй яг бүгэ амар сайн байх хэрэгтэй юу гэж асуусан. Тэгээд солонгос хэлтэй сайн байвал сайн тэгээд юмсэн юм хэд бол сайн байх хэрэгтэй гэвч бүгэ солонгос хэлээ бүгэ амар сайн мэддгүй байлаа гэж солонгосд орох боломжгүй бол өдөөсөө биш. Тэгтээ солонгос сургуульд орохосоо өмнө солонгос хэл тэгээд тооны шалгалт өгдөг байгаа. Тэгээд тэр шалгалтандаа нэг амар тааку оноо авсан бол юм хэд бол анги өлөвж авах ч юм уу эсвэл яг
өөрийнхөө ангид ордог байгаа. Гэхдээ мэдэх ёстой зүйл нь болохоор юу вэ гэхээр Солонгос толгой Монголоос 1 жил аваа сургалт ордог гэх юм уу да. Тэгээд тийм учраас хэрвээ 7-р анги олвол 6-р ангид овн, 8-р анги байвал 7-р ангид овн, 1 анги үйлдэвч овдөг учраас тэрэндээ бас анхаарах хэрэгтэй. Тэгээд үеийнхээ хүүхдүүдээс 1 жил аваа сургалтаасаа төгснө гэсэн үг. Энийг болохоор би өөрийнхөө туршлаган дээр ярих юм бол бас дахиад энэ доор ч юм уу юу ягаад асуух хүмүүсэд байж магадгүй. Би болохоор Солонгос эвгэн, тэгээд би болохоор Монголд 4-р банк хөвтөлд сувж байгаа Солонгос дэвсэн. Тэгээд тэр үед болохоор нөгөө Солонгос хэлээ жоохон мавцсан байсан болохоор Солонгос дэвэд яг үеийнхаа хөвтөлдтэй явах жоохон хэцүү байсан. Тэгснийхаа нэг жилийн дараа болохоор бүгд яг Солонгос хэлээ бүгд амьд бүгэн сайн мэддэг болсон. Тэгээд яг орчиндоо дасаад юм хэд олол жоохон мэдээд эхэлчдэг учраас айгаа дах зүйл ахгүй. Тэгтээ анх яг Солонгос л тийм амин сайн биш, яг овход олвол үеийнхээ хүүхдүүдтэй ч юм уу ангийнхаа хүүхдүүдтэй тэгээд явсан хичээлээ ойлгоход бүр амин бих хөөн. Тэгээд зарим хүмүүсүүд нь энийг сайн мэдгүй зүгээр Солонгос сургалт авна гээл баявлаач ч юм уу зүгээр гээл ивч магадгүй ч гэсэн тэр зүйлийг бодох хэрэгтэй. Тэр нь болохоор юу гэхээр Солонгос хэлийг мэдгүй ч гэвээ Солонгос хэлээ хичээл сурна гэхэд олвол амин хэцүү, бага гихинхийн ойлгохгүй тийм учраас аль болох Солонгос ив хөвтлөө жоохон хичээлээ сайнгээ Солонгос хэлээ жоохон бэлдэх хэрэгтэй. Ялангуяа үсэгч юм уу өгүүлбэрийн талаас илүү жоохон ярианы тал дээр жоохон илүү сайн бэлжиж байгаа ив хөвтлөө. Тэгээд тэрний дараа жоох холгом Солонгос сургуулийн төлбөр нь ямар шүү гэдгийг аймаа болон хүмүүсд асуусан. Тэгээд Солонгост олохоо хувийн сургууль гэж баарыг л байхгүй, хувийн сургууль Бэла гэхэд манай гимийн энэ айв хавд болохоо ингээд Кёнгидо энэ хэсэгт болохоор юм ихэд бол нэг 4 байна уу 5 хавцал байгаа баг нийтээ бий байх юм бол нэг 20 байна уу нэг 15 хавцал байгаа тийм амин их байдаггүй хувийн сургууль. Тэгээд ихэнх нь улсын сургууль болохоор ихэнх үнэгүй яг мөнгө өгнө гэх юм бол форм авахдаа нэг 200-аас хамгийн үнэтэйд нэг 350 тэр хавцал мөнгө авах учраас бусад юм дээр болохоор сургуулийн төлбөр ч юм уу тийм шүү мавдаггүй. Тэгээд зарим сургуулиуд нь болохоор хоолны мөнгө гэж авдаг. Хоолны мөнгө нь нэг 6,000-аас 7,000 хавцаа байдаг. Тэгээд ерөнхий ойлголт бол Солонгос сургуулийн бараг л ихэнх сургууль нь төлбөргүй гэдээ ойлгоход болно. Солонгос сургуульд авахд топик хэрэгтэй юу гэж аймаг олон хүмүүсд асуусан. Дээд сургуульд авахд болохоор ерөнхийд бол топик бүгэ аймаг хэрэгтэй. Дунд ч юм уу ахлах сургуульд болохоор топик хэрэгтэйсээ бараг л хэрэггүй. Гэхдээ яг Солонгос дэвж байгаа хүүхдүүд нь анхаарах ёстой зүйл нь болохоо юу вэ гэхээр Солонгос сургуульд одоо 3 жил сурлаа гэж бодоход тийм 3 жил чин Монголд очиод тийм 3 жил чин тооцогдохгүй учраас тийм дэв сайн анхаарах дэв хэрэгтэй. Бүр Солонгос дээд сургуулаа төгсөөл Солонгост одоо юу яахгүй бол зүгээр 1 жил 2 жил сонирхлоороо сураад буцаж байгаа хүмүүсүүд болохоо тийм нь тооцогдохгүй учраас хэрвээ 7-р ангитаа ивэд 2 жил сураад 9-р ангиасаа буцаад явбал дахиад 7-р ангиасаа сурах хэрэг гарах учраас тэрний тал дээр жоохон бодож байгаа. Ивснэн дээр тэгээд сургууль сурвал визний тал дээр яах вэ гэдэг амиа болон хүмүүсүүд асуусан. Визээ сонгох үе чинь өгөхөө төвх юм бол тэр үедээ сургууль одоо би ийм сургууль сурч байгаа гэдээ сургуулаасаа бичиг авдаг. Энэ болохоо чаг зэн мянсоо гэдээ энэ хүүхд болохоо манай сургуульд сурч байгаа гэдээ тэр бичиг нь юу ачвал баг л виз чинь сунгагдах учраас тэр сургууль дээр сувж байгаа тохиолдолд болохоо визний тал дээр нэг амар санаа зовооч ч юм уу техник амар шаардлагагүй гадаад хүүхдүүдийг жоохон гадуурхаач ч юм уу эсвэл дэвлэгэж ч юм уу тийм шүү юм байдгүй гэж асуусан. Тэгээд тэрний тал дээр хэлэхэд болохоо би яг үгүй гэж бол хэлж чадахгүй. Яагаад гэвэл сургуулиу хүүхдүүдийн зан ашиг нөгөө гэхдээ ерөнхийдөө бол яг өссөн газар ч юм уу зан тэгээд явсан тийм шүү зүйлүүд нь жоохон өөр болохоор анх хавцгад жохо эвгүй ч юм уу жохо хайрцагд бих ч юм уу тийм шүү мэдэн төвч маадгүй. Тэгтээ нэг жилээс жил хагас өвл угаасаа дасаад ижилхэн болоод эхэлчдэг учраас нэг амин тэмдэндээ санаа зовоод ах хэрэггүй. Солонгос сургуульд болохоор дээрлэгч ч юм уу зодоон ч юм уу эсвэл бол ямар нэгэн тийм шүү зүйлийн тал дээр бүр аймаг юу яадаг. Тэгээд солонгос сургуульд болохоор нэг жилд 2 үйлвэл байдаг. Тэгээд тэр 2 үйлвэл хойлонд нь одоо цагдаагийн газраас цагтаа ивж одоо лекц тавьдаг байгаа. Тэгдэв бисэн сар олгон тийм одоо дээвлэгч ч юм уу тийм шүмнүүдийн тал дээр одоо судалгаа авдаг. Одоо дээвлэгч одоо чи ангийнхаа ч юм уу сургуульд одоо хүүхд дээвлэгч ахыг хавж исэн үүс бол өөвөө дээвлэгүүлсэн үү өөвөө дээвлэгчээсэн үү гэд тэдвийн тал дээр судалгаа авдаг учраас тийм шүмнүүд тэмнийх амаа санаа зовоод ах хэрэггүй. Тэгээ дараажих нь болохоо яг ямар сургуульд хүүхдээ оруулах вэ? Би яг ямар сургуульд өөрөө орох вэ гэдэг амар болон хүмүүсд асуусан. Тэмдэндээ болохоо юу гэж хэлвэ гэхээр яг
Солонгос болохоор одоо өөрийнхөө хүссэн сургууль ч юм уу ингээд яваад идэх бүр хамаагүй тийм биш. Яг гивийнхээ ойр хавь хавьягцсан тийм 3-аас 1 4 сургууль идэх тэр сургуультай л орох ёстой. Хэвээ өөрөө ч орохыг хүсэж байгаа сургуулаагаа бол тэр сургуулийнхаа хажууд л нүүх ч юм уу эсвэл бол тэр сургуулаасаа би юм хол зайтай гэдэг би наад сургуульч чинь ямаа байна гэд тийм хүмүүс ч зөвшөөрөөд авна гэх юм бол явж болно. Энүүн дэв жишээ тавих юм бол би одоо гівтэлэг гэж бодоход миний гивийн ойр хавьт миний явж болох сургууль 3 сургууль тага тэнкүүд би өөрийнхөө явахыг хүсэж байгаа сургуулиудынхаа ингээд дараалаад тэр гурван сургуулаа бичэнкүүд одоо ангичин багш чинь тэр сургуулиуд их ч судлаад хэвээ хамгийн түрүүнд одоо би нэгтэн одоо ямар нэгэн сургууль бичлээ гэж бодоход тэр сургууль чинь манай гивийн ойр хавьт хавьяагдаг байна гэх юм бол би хоёр дахь сургуулиугаа явна гэсэн үг. Дараажих нь болохоор гичээлийн тал дээр амар олон хүмүүсд асуусан гичээл нь хэцүү юу гичээлээ ойлгоход ямар шүү авах вэ гэдэг. Тооны тал дээр болгоо адилхан пиццэгч юм уу, хэмний тал дээр адилхан. Гэхдээ яг хэм пиццэгч юм уу тоогоо болохоо дөрөв ч юм уу тэмш юмнуудын солонгосоор чэйжлэх тийм бэрхшээл байгаа. Тэгээд дээрэс нь пиццэгч юм уу, хэм ч юм уу, тоо ч юм уу тэмш юмнуудтэй болохоо Монгол бол уур чадвар ч юм уу ингээд тоогоо бодох ч юм уу, одоо пиццэгнийхаа бодлого ч юм уу, пицц одоо хими бодлого ч юм уу боддог бол солонгос болохоо бодлого тийм юмудаас илүү онлайн илүү их явдаг. Одоо хими одоо нэг бодлого байх юм бол бодлого одоо шалгалтанд орж ивхээс илүү онлайн талаар асуултууд амар их овж ивдэг. Нэг амар санаа зовоод ах, нэг амар санаа зовоод хэвгүү зүйл нь болохоо юу гэхээр солонгос сургуулийн хичээлийн талаар систем болохоо юм хэд бол дайчгүй амар дайчгүй хэвээ ойлгохгүй ч юм уу тийм байх юм бол ангичин багш хэвээ бүгд амар сайн хүн байх юм бол чамаг ганцаар ингэж үлдээж байгаа чамаг хичээлэг чинь зааж өгөөч ч юм уу тэгэн тэгээд бис нь одоо би өөрийнхөө шалгалтанд бэлжиж байгаа тэм номоо харуулах юм бол нэг юм шүү харагдчих байгаа мүү юм амарчсэн нэг юм шүү тэгээд зүгээр нэг онл ч юм уу тоо бодлогоос илүү бүх номнууд нь бүгд онл байдаг. Солонгос болохоор жоохон хичээлийн систем нь арай өөр гэх юм уу да тийм шүү зүйл нь болохоор юу вэ гэхээр хим, пицэг, биолог 3 нь нэг хичээл болчдаг. Одоо монголоор хэлэх юм бол шинжлэх ухаан гэх юм уу да. Энэ нь ингээд энэ дотроо нийлээд пицэг, хим, биолог гэдэг тийм шалгалт өгдөг. Гурван шалгалтаар хувааж өгөх биш. Пицэг, хим, биолог ч бүгд энэ шалгалтанд нэг цаасан дээр авч ирэх учраас жоохон тэг тал дээр жоохон хэцүү байж магадгүй. Солонгос болохоор түүхэн тал дээр болохоор амар их түүхтэй. Тэгээд тэндээсээ ганц солонгосын түүхээс гадна одоо олон улсын түүхч гэсэн үздэг учраас түүхч юм уу тийм шүү тал дээр жоохон бас хэцүү байж магадгүй. Тэгээд дээрэс нь түүх нийгэм ухаан бас нэг хичээл болоод савэ гээд нэг хичээл болоод юу ячдаг. Тэгээд ерөнхийдөө бол баг л хамгийн амархан нь тоо байж магадгүй. Солонгос сургуульд идэг жоохон хөвгчлөлтэй ч юм уу нэмэлт мэдээллийн талаар явъя. Солонгос болохоор хөвгчлийн бэрхшээл ч юм уу тэгвэл тийм шүүмсүүдэд зориулсан зүйл амар хөвгцсэн байдаг замч гэх юм уу лифт ерөнхийд бол хичээл газар систем бүх юмуд амар хөвгцсэн байдаг. Миний явж байсан сургуульд болохоор яг наадтай ижилхэн ангид хоёр хөвгтэйсэн хөвгчлийн бэрхшээлтэй хөвгт хоёр хөвгтэйсэн тэгээд тийм хоёр хөвгт болохоор яаж хичээлээ сурах вэ гэхээр бид нэвтэ нэг ангид сурах юм бол мэдээж амиг хэцүү тэгээд бид ойлгоход бэрхшээлтэй байх учраас хөвгчлийн бэрхшээлтэй хөвгтүүдэд одоо юу яадаг гэд тусгай анги байдаг тийм ангид болохоор яг тийм хөвгтүүдтэй тааруулаад хичээлээ зааж өгдөг байгаа. Сургууль сургууль болгонд яг ижилхэн яг хөвгчлийн бэрхшээлтэй хөвгтүүдэд зориулсан тийм анги байдаг. Тэгээд юмхид бол тийм хоёр хөвгттэй болохоор баг л хичээл нэг хичээлд цогц сууж үзэж байгаагүй. Тэгээд дээрэс нь тийм хөвгтүүд одоо цогц сууж үзэж байгаагүй. Тэгээд дээрэс нь нэг амиг дотн биш болохоор гадуурхаж ч юм уу тэгж магадгүй гэд одоо үлвэл болго ингээд би биндээ цахаа бичдэг. Тэгээд дээрэс нь тийм хөвгтд ч гэсэн цахаа бичээд бидний бичлэг ч юм уу тийм шүү зүйл хийгээд өгдөг тийм шүү зүйл байдаг. Тэгээд дараажих нь болохоор пүгөн шиг. Пүгөн шиг нь болохоор Монгол байдаг гэдгийг сайн мэдгүй. Тэгээд солонгос болохоор эмчи өвөө гэх юм уу да тийм шүү зүйл байдаг. Энд болохоор хөвгтүүд жоохон гизэн өвдөж ч юм уу аман өвдөд хоолоо өвдөж ч юм уу толгоо өвдөд халуугаа тэх юм бол галс тийш очоод тэнд одоо байхгүй юм гэж баргал байхгүй тэгээд бүх юмнуудын өвчтөг тэгээд жоохон өвдөх юм бол тэнд ор хөвтөл байдаг учраас эмээ уучаад уунт гээд гитсэнд нь халуун жин толгоонд нь хүүхэн жин ч юм уу тийм юмнуудад тавьж өгдөг байгаа. Тэгээд солонгос болохоор ихтэй эмхтэй хүүхдгийг ингээд ялгаад юу ячдаг сургуульч гэсэн байдаг. Ганц эмхтэй хүүхдүүд явдаг сургууль гээд
여자 중학교 эсвэл яжа гудамжаа гээд Ивайоде гээд энэ дээд сургууль нь болохоор дан эмгтэй хүмүүсүүд явдаг дээд сургуулаа. Эсвэл дан эмгтэй хүмүүс явдаг ахлах дунд сургууль гээд эмгтэй хүмүүс явдаг дээд сургууль байдаг байдгүй мэдгүй байх. Гэхдээ ерөнхийдөө бол багыл байхгүй бах. Тэгээд нэг юм өвшүү. Тэгээд ерөнхийдөө бол солонгос сургуулийн талаа мэдээлэл болохоор ерөнхийдөө бол нэг юм өвшүү. Тэгээд та нарт тусалсан гэж бодож чинь. Тэгээд энэ одоо хөгжлөлт явсан зүйлүүдийг юу яга та нар жоохон солонгос эвхээс өмнө бодож үзээч ч юм уу жоохон мэдээлэл авсан байгаасаа гэж бодож чинь. Тэгээд ямар ч байсан юм бичлэгийн маань лайк шивэгээ тэгээд дэвсэн комент дараад, коммент бичээд. Тэгээд ямар ч байсан. Bye.